сайн байцгаана ингээд бичлэг үзэж байгаа хүмүүстээ энэ өдрийн мэндийг хүргэе. Тэгээ сая Facebook хуудасаараа лайв хийсэн байгаа. Тэгээ ингээд HyperDunk 2008 авсан. Энэ анх 2008 оны Олимпийн үеэр гарч ирсэн санагдчихээн. Тэгээд өнгөрсөн онд дахин ретро хэлбэрээр гарсан байгаа. Тэгээ удалдан тасан үнэ $150. Тэгээд outlet-ийн үнэ нь болохоор $30 болсон байна. Тэгээд хүмүүс айгүй их асуудаг. Танаа бүр зоргүй хаанаас ирдэг вэ? Гэх мэтчлэн тэгээд би өөр Америкт байдаг. Тэгээд Америкас бүх үзнээ явуулдаг. Хүмүүс монголчуудын дунд айгүй буруу ойлголт байх шиг байна. Хямдхан пүүз олон хөлөх байдаг гэсэн. Яагаад гэдэг нь би мэдэхгүй. Эсвэл Монголд үнэхээр пүүз тийм үнэтэй зараад байд юм уу? Тэгээд мэдгүй. Тэгээд үнэтэй пүүз авдаг хүмүүс нь үнэтэй газраас аваад нэг би хямдхан пүүз зараад надад буруу байхгүй л гэж хэлчихэд. Энэ заалан дэмсгэд маш цэвэрхэн баг. Айгүй эртнийхэн санагдаж байна. Би хэдэн жил юм 4-5 жил юм өмсдөг байсан бохоо. Улаантайг нь хар хав харамж гэсэн үгсээ. Тэгсэн их гоё өлтөвтэй хүн. Дажгүй пүүз гэж хэлж дээ. Тэгээд би миний зарлах нь болохоор 145,000 төгрөг дээ. Яаж авах вэ гэхээр би бичлэн дээр дансныхаа дугаарыг оруулж чинь тэгээд данслуу хийгээд манай YouTube пүүзийг subscribe хийгээд тэгээд авч болно. 6-ахны ширхтэл байна. Өөр онц юм уу дээ? Энэ 7 хоног тагтсан сан Royal Blue 1 гарна. Тэгээд Jordan 4 Cavs гарна. Cavs авч чадах үгүйгээ сайн мэдэхгүй байна. Авал бичлэг хийнэ гэж бодож байгаа. Тэгээд бас Uptempo Scottie Pippen шинэ өнгөөр гарч байгаа. Эрэхтэй сайз, эмхтэй сайз. Тэгээд захиалх хүмүүсээ бол холбогдож байна. Тэгээд төсөлд нь би receipt-ийнхээ зургийг оруулчихъя тэгээд. Манай YouTube podcast-д ойрхон байгаарай. Баярлалаа. За, сайн байцгаана уу ингээд бичлэг үзэж байгаа хүмүүстээ энэ өдрийн мэндийг хүргэе. Тэгээд сая Facebook хуудасаараа live хийсэн байгаа. Тэгээд ингээд HyperDunk 2008 авсан. Энэ анх 2008 оны Олимпийн үеэр гарч ирсэн санагдчихээн. Тэгээд өнгөрсөн онд дахин ретро хэлбэрээр гарсан байгаа. Тэгээд удалдан тасан үнэ $150. Тэгээд outlet-ийн үнэ нь болохоор $30 болсон байна. Тэгээд хүмүүс айгүй их асуудаг. Танаа бүр зоргүй хаанаас ирдэг вэ? Гэх мэтчлэн тэгээд би өөр Америкт байдаг. Тэгээд Америкас бүх үзнээ явуулдаг. Хүмүүс монголчуудын дунд айгүй буруу ойлголт байх шиг байна. Хямдхан пүүз олон хөлөх байдаг гэсэн. Яагаад гэдэг нь би мэдэхгүй. Эсвэл Монголд үнэхээр пүүз тийм үнэтэй зараад байд юм уу? Тэгээд тэгээ үнэтэй пүүз авдаг хүмүүс нь үнэтэй газраас аваад нэг би хямдхан пүүз зараад надад буруу байхгүй л гэж хэлчихэд. Энэ заалан дэмсгэд маш цэвэрхэн баг. Айгүй эртнийхэн санагдаж байна. Би хэдэн жил юм 4-5 жил юм өмсдөг байсан бохоо. Улаантайг нь хар хав харамж гэсэн үгсээ. Тэгсэн их гоё өлтөвтэй хүн. Дажгүй пүүз гэж хэлж дээ. Тэгээд би миний зарлах нь болохоор 145,000 төгрөг дээ. Яаж авах вэ гэхээр би бичлэн дээр дансныхаа дугаарыг оруулж чинь тэгээд данслуу хийгээд манай YouTube пүүзийг subscribe хийгээд тэгээд авч болно. 6-ахны ширхтэл байна. Өөр онц юм уу дээ? Энэ 7 хоног тагтсан сан Royal Blue 1 гарна. Тэгээд Jordan 4 Cavs гарна. Cavs авч чадах үгүйгээ сайн мэдэхгүй байна. Авал бичлэг хийнэ гэж бодож байгаа. Тэгээд бас Uptempo Scottie Pippen шинэ өнгөөр гарч байгаа. Эрэхтэй сайз, эмхтэй сайз. Тэгээд захиалх хүмүүсээ бол холбогдож байна. Тэгээд төсөлд нь би receipt-ийнхээ зургийг оруулчихъя тэгээд. Манай YouTube podcast-д ойрхон байгаарай. Баярлалаа.